Сайн байцгаана уу? Орой мэнд хүргье. Ингээд та нартай амлсан ёсоороо нэг шүлгээ уншиж үзүүлье гэж бодлоо. Ингээд эргэж олдохгүй залуу нас. Залуу нас эргэж олдохгүй болохоор зүүд нойрон дундаанч шаналх хэрэггүй. Хорон бүрэн алдаж болохгүй эртэн байдаг болохоор хүссэн бүхнээ зүрхнээсээ хийгээрэй. Алхаа чинь алдаа байсан ч хамаагүй. Анд нөхдөдөө инээж зүгээр л хөгжилд жаргалтай бай. Гуниг ирвэл мөрөн дээгүүрээ давуулаад л хайчих. Гурван хормын дараа марцчих нь зүгээр дээ. Салхи шиг хурдан өнгөрөх залуу нас шүү дээ. Сансан бүхнээ амжуулаад бүгдийг нь хийгээрэй. Одоо харин нүдэ аниад мөрөөд тэмүүл орчлонд өөрийнхөөрөө амьдр инээ дурал бас хайрл болз. Залуу нас чинь гал шиг дүрэлзэх нас. Зангараг бишээ. Зүггүйтгэх чинь гоё шүү дээ. Эргэж ирэхгүй энэ л сайхан мөчөө. Эргэлзээгүйгээр өөрийнхөөрөө чөлөөтэй аял. Эргэж ирэхгүй залуу нас шүү дээ. Элдвийг бодолгүй шууд шиг жирэг. Хаяа бодоход нулимстай байсан ч хамаагүй. Хүссэн бүхнээ өөрийнхөөрөө л хий. Бусдын хэлснээр биш. Зүрхнийхээ хэмнэлийг л сонс. Будантай өдрийг ч цэлмэг болгож чадна. Бодож шаналх хэрэггүй. Баяр баясгалыг өөртөө зориул. Чи чаднаа. Одоо харин амьдралынхын замд алхахдаа ой тоонд чинь залуугийн дурсамж гэрэлтэнэ. Эргэн санахад уярмаар нандин нас минь энэ л зүрхэнд минь чимээгүй ихэн замхарна. Залуу нас гоё шүү. Залуу нас хайрлаарай.